Энэ удаагийн дайралцаа ер нь хэр болж байна? Гоё болж штэ. Одоо бид нар чинь нөгөө нэг ерөөс төсөөлөөгүй line up-тай байгаа шүү дээ. Одоо Буянгийн жагаа гэдэг хүн маань байна. Бараг ийм юм дайралцсан гэлтгүй бараг зөв entertainment юмд ороход хэцүү үнийг зөвшөөрүүлж чадсан. Мөнх Тэмбэрэл multiplier гэх. Тэгээ залуучуудын дунд гоё болсон Тэнгисийн иргэн өрөөтөө гэх мэтчлэн Limit King нэрээ сенсацтай залуучууд. Тэгээ манай клубийнхэн төлөөллөө те. Энэ бол гоё болж байна л гэж харж байна. UJ Arena бол битүү дүүрлээ. А sold out болсон. Гадаа бүр яг энэ хэсэг амар төвжрэлтэй тийм байсан. Энэ бол гоё болж байна. Дайралцаан дээр Venus брэнд маань хамтран оролцож байгаа. Ер нь ямар төрлийн зарим дуртай вэ? Шоколадтай. За, тэгвэл Venus брэнд маань энэ жил double шоколадыг гаргасан байгаа. За, тэгээ амтлаад үзээрэй. Аха. Нэг тал нь цагаан, нэг тал нь хар. Зарим хүн дуртай юу? Дуртай. Venus-ийн page ийг дагдаг уу? Дагдаг. Дагдаг бол харуулчих тийм шууд зарим үгүй. Дагдаг бол яа. Байна уу? Оо, nice, дагд юм байна. За. За, үнэн чиглэлэгч юм байна. За. Page ийг дагдаг бол зарим үгж гин. Шалгах өөрийгөө. За, тийм. За. Аа, дагдгүй юм уу? За, дагчих дагчдыг өгч. За. За, цаашдаа манай контентыг идэвхтэй харж байгаарай. За, гин таанч таарж магадгүй шүү дээ. За. За, жимстэй төрлийг өгөө. За, баяр. За.